Тэгэхээр үр зээлийг энэ гадаад өрийг бууруулах чиглэлээр одоо ямар харах хэмжээ авах вэ гэж. Эдийн засгийн одоо хөгжлийн нэг чухал хэсэг нь хөрөнгийн захыг одоо хөгжүүлэх асуудал байдаг. За энэ нь олон улсын хэмжээнд хөрөнгийн захын эзлэх хэмжээ нь бол 30-40% байна. Манайд бол 6%. Тэгээд хөрөнгийн захыг хөгжүүлэх чиглэлээр одоо ямар харах хэмжээ авах вэ? Эрсдэл шилжилтгүй энийг шалгахгүй гэж одоо эрсдэлээ сэргийлэх гол аргуудын нэг нь даатгал. Даатгалын салбарыг хөгжүүлэх чиглэлээр одоо юу хийх вэ гэсэн ийм асуулт. Дараагийн асуулт нь монголчууд баялагтай эзэн байх боломж одоо бий боллоо гэсэн хүлээлттэй. Баялагийн менежментиг одоо боловсруулах чиглэлээр юу хийх вэ? Баялагийн менежментийн асуудалтайд ингээ ярихаар асахад цаашид байдаг олон газар одоо төрийн мэдлэгтэйгээр том том ордуудын менежментиг одоо яаж хийх вэ? Хувийн хэвшил авсан боловч одоо ашигладаггүй 10-20 жил одоо дарчихсан. Өөрөө ашигладаггүй төр төш ашигладаггүй үр шимийн ард түмэн одоо хүртэж чаддаггүй ийм байдал одоо олон жил үргэлж хийж байна. Баялагийн менежментиг одоо сайжруулах, сайн болгох, ард иргэдэд ээлтэй болох чиглэлээр одоо юу хийх вэ гэж. За 2022 оныхаа төсөвтэй яаж үйлдэх вэ? Бидний олдох орлого бол нэг тодорхой хувь хэмжээтэй шүү дээ, тийм ээ. Баялагын сангийн хуулийг л их олон асуугаад байгаа юм байна. Яндан сайд. За. За бачаргал 89. За Батан мөргөшийн асуултанд хариулъя. За хөгжлийн жилийн төлөвлөгөөнд тусгагдсан арга хэмжээ санхүүгийн их усүрийн хувьд бүтцийн аваад үзвэл улсын төсвөөс бол 870 тэрбум гэж байгаа. Энэ л улсын төсвөө санхүүжүүлэх бол бүрэн боломжтой гэж тооцоол судалгааны үндсэн дээр гаргаж ирсэн. За гадаадын зээл тусламж 2.1 их найд гэж байгаа нь одоо бид өмнө улсын их хурлаар батлагдсан төсвийн хүрээний мэдэгдэл батлагдах үед гадаадын зээлийн одоо өрийн таазыг одоо дотоодын нэг бүтээгдэхүүний 60%-аас хэтрэхгүй байхаар заагдсны дагуу бол тэр тааз хүрээндээ бол баригдаж тэр хязгаарт бол багтсан байгаа. Үндсэндээ бол хилцээр хийгдэхэд бэлэн болоод санхүүгийн их усүрүүд нь тодорхой болсон. Энэ арга хэмжээнүүд бол энэ төсвийн тооцоолт ус суусан ийм байдалтай байгаа. За баялагийн менежментийн тухайд бол үндэсний баялагийн сангийн асуудал, хоригдлын нэгдсэн сангийн асуудлууд, хөгжлийн жилийн төлөвлөгөөнд бол энэ засгийн газар дээр ажлын хэсэг байгуулагдаад ингээд ажиллаж байгаа үндсэн үйл ажиллагааны зардлаар санхүүжиж байгаа ажлуудыг бол яг тухайлчилж төлөвлөгөөнд бол суулгаагүй, хуулийн дагуу 4.1.11 заагдсанаар хийсэн байгаа. За одоо